дорнын их хэрв наригч бигзийн яв холонгойн би хаан төрөө гэдэг гайхамшигт сайхан наргийг уншиж сонирхолъё. Би хаан төрөө. Хөхмөнхөн тэнгэрийг эцэгнэнхэн төрлөө. Хөмсгөн сарны аялах алсын алс тойрогт холын хоёрод нийт тохиох бяцхан чөлөөнд хоёр нүдний үзүүрт цэнхэрлэх төдий тэртээд хөхмөнхөн тэнгэрийг эцэгнэнхэн төрлөө. Цаст цагаан уулыг эцэгнэнхэн төрлөө. Цан хүүрэг савсаж үүлс ороо хориголд цасан ширхэг зарцаж мөс болох халилд царигаа хүйтэн үл сарлагийн бухташсан цаст цагаан уулыг эцэгнэнхэн төрлөө. Мөрөн голын үсийг эцэгнэнхэн төрлөө. Мөнгөн сарны туяа толиорн хөвгд олигоонд миний өвгд эдсийн морин туурайд наалдсан хүний нутгийн шороог ариухан усаараа угаасан мөрөн голын үсийг эцэгнэнхэн төрлөө. Зүүрмөглөх хун шиг гэрийг эцэгнэнхэн төрлөө. Зүйдлэгүй цагаан өрхний хоймсож томсон осорт зүрхэн улаан галтай ган тулгын тодонд 100 төмөн үед монгол хүний дээшсэн зүүрмөглөх хун шиг гэрийг эцэгнэнхэн төрлөө. Тэнхэд хүлгийн дөрөг эцэгнэнхэн төрлөө. Телевин жароморны шанхны үзүүрийн чичиргээнд тэнгэрийн салхинаас бусдыг дээрээ гаргаж үзээгүй тэнгэр говийн онгон сүрэг хулангийн нуруунд тэнхэд хүлгийн дөрөг эцэгнэнхэн төрлөө. Сайхан бүсгийн сэтгэлийг эцэгнэнхэн төрлөө. Сормуусан дундаа талимаарах алаг нүдний нэлэмрэнд сайлын үнэр ханхалсан дээлийн хориман нуглаасанд санан уярах цэвэр чимтгий аашинд сайхан бүсгийн сэтгэлийг эцэгнэнхэн төрлөө. Цээлхэн дууны гişгийг эцэгнэнхэн төрлөө. Цэнхэр хадган дээрх мөнгөн аях тайсархтанд цээл сайхан гişгтэй морин хуурын аянд цэнгэх зовх хөсөлсөн хүний хувь заяанд цээлхэн дууны гişгийг эцэгнэнхэн төрлөө. Авхаалжид хүний биеийг эцэгнэнхэн төрлөө. Амнигтэй олныхоо Монголоо гэсэн сэтгэлд үүрийн таван жингээр хүдэрнэхэн улалцах үйлдвэрийн өндөр яндангийн хилэн улаан галанд авхаалжид хүний биеийг эцэгнэнхэн төрлөө. Хөх тэнгэрийн орныг эцэгнэнхэн төрлөө. Хөх Монгол алдаршсны үед дамжсан домогт хүчирхэг Чингисийн нутагт мандсан хувьсгал энэ дөлөнд хөрс талтан дэлхийн үрчлээд магнай болсон хөх тэнгэрийн орныг эцэгнэнхэн төрлөө.